Өрөмд дөрвөн үзэгчтэй цаг хөтөлбөр эхэлж байна. За цаг хөтөлбөрийнхөө эхэнд бид Улаанбаатар хотод өрнөж байгаа осолтой холбоотой үйл явдлын мэдээлэл үзэж та хүнд томил үүрэхэд бэлэн болж байна. За 60 тооны шингэрүүлсэн хий газ атсан автомашин дэлбэрсний улмаас за эрдэнэт хүний амьнас хохирсон за 3 одоо газ өнөөгч албаагч амьнасаа алдсан 10 орчим хүн маш хүндээр одоо гэмтсэн ийм одоо үйл явдал одоо өнгөрсөн шүн боллоо. Ингээд амьнасаа алдсан албан хаагчдад Монгол Улсын засгийн газар за онцгой байдлын ерөнхий газар болон за осол болсон нутаг дэвсгэрийн одоо засаг захиргаа нэгж олон одоо иргэд бас гүн эмгэнэл амьнасаа алдсан албан хаагчдад хүргэж байна гэдгийг бас мэдээлэх эхэнд үзэж таа хүнд уламжлаа. За өнгөрсөн шүн болсон ослын талаар эхлээд хоёлаа тавчгаа мэдээлэл үзэгчдэд хүргэе тийм ээ. 2167 улсын дугаартай одоо автомашин буюу Yonex-тэй 60 тооны шингэрүүлсэн хий газ атсан автомашин Patrol маркийн одоо автомашинтэй мөргөлдсөний улмаас за газ алдагдж энэ осол бол болсон. За ослын улмаас бол одоо маш хүчтэй дэлбэрэлт үүсч за Санни Таун одоо хороолол за мөн глобал олон улсын дунд сургуул за мөн одоо идүү апартмент гэсэн ийм одоо байшингууд бол гал түртэж за нилээх хэсэг нь бол шатлаа. За дээрэс нь 30 орчим одоо автомашин энэ ослолд өртөж бас бүрэн шатжээ. За ингээд галын улмаас одоо гал гарсан тэр бүс орчмоос бол 180-аас 200 хүн бол орон сууцнд байсан. За бүгдийг нь одоо нүүлгэн шилжүүлж 133 дугаар сургууль дээр байршуулад за ингээд шүн 4 цагийн орчимд бол иргэдэг одоо дулаан зочид буудалд түргэж за ингээд тусламж хүргэсэн ийм мэдээлэл байна. За мөн галын улмаас 10 хүний биеийн байдал одоогийн байдлаар бас хүнд байна. Энэ 10 хүний 3 хүний биеийн байдал бол маш хүнд гэдэг англилд байна. 80-90% одоо түлэгдэлттэй. За 2 хүн 35-45% түлэгдсэн. За 3 хүний бие 18-25% одоо түлэгдсэн. За ингээд гэмт цог судлын үндэсний төв болон төлөхийн төвүүдэд бол эдгээр иргэдийн одоо эрүүл мэндийг хамгаалж шаардлагатай бүх эмчилгээг хүргэж ийна гэдэг мэдээллийг бол өгсөн. За ингээд иргэдийн эхний ээлжинд эрүүл мэндийн одоо холбоотой мэдээллийг за албаны хүмүүсийн яриагаар үзэж таа хүнд хүргэе. За эрүүл мэндийн салбар байгууллагууд бүх одоо боловсруучны нөөц за эм тарианы одоо нөөц одоо бас гаргаж ирэл ажиллаж байгаа. Одоогөр бол эм тарианы тийм одоо тасралтнаас хэдл одоо үүссэн юм одоо эмчилгээ явуулахаас хаад одоо тодорхой учирч байгаа асуудал бол байхгүй байна. За ослын талаарх дүрс бичлэг яг тухайн үеийн бичлэгүүд бол одоо тухайн орчмын одоо дэлгүүрийн хяналтын камерын бичлэг за мөн цонхон дээрээс иргэдийн хийсэн фэйсбүүк дээр хийсэн бичлэгүүдийг бол төлхөө одоо фэйсбүүк дээр бол ашиглагдаж байдгүй. Яг тэгвэл шүн одоо болсон осол учраас за ингээд маш их хэмжээний одоо газ шингэрүүлсэн хий асгарсан. За дэлбэрэлтийн улмаас бол гал ойролцоогоор бараг 40 давхар байжтай тэнцвүүц тийм том хэмжээний гал одоо дүрлэлтсэн. За Washington Post гэж одоо олон улсын маш том одоо хэл мэдээллийн байгууллагууд тийм ээ. За энэ байгууллагын мэдээснэр бол Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод бол галтын маш том бөмбөлөг одоо нийслэл хотод нь дүрлэлзэн аслаа. 40 давхарч байшингаас өндөр байлаа гэдэг ийм мэдээлэл бас олон улсад зацжээ. За газ чухам яагаад энэ Yonex-тэй явсан газ яагаад ингэ алдагдваа гэдэг бас одоо судалж үзлээ. Ер нь бол яг ийм одоо аюултай ийм түлш за газ ачдаг ийм машинууд бол яг тэр тухайн Yonex бол 200 цэсийн температур халахад одоо ямар нэгэн одоо асуудал гарахгүйгээр ийм одоо сайн чанарын материалаар хийгдсэн байдаг. За дээрэс нь маш сайн одоо бэхлэгээ, маш сайн одоо материалаар одоо хийж ямар нэгэн аюул гарахаас сэргийлсэн байдаг. За мөн ингээд зааварчилгаанууд ч бас байдаг тийм ээ. Хэрвээ осол гараад газ түлш ингээд алдагдсан тохиолдолд тухайн одоо техникийг хариуцж явж байгаа хүн за асгарж байгаа түлшийг маш яаралтай одоо зогсоох. За тэнд ил гал гарахаас сэргийлэх. За тэр ойр орчинд байгаа хүмүүсийг одоо маш яаралтайгаар анхааруулах мэдээллийг хүргэж энэ ойр орчмоос хурдан холдохыг одоо сануулдаг ийм одоо бас зүйлүүд бол байдаг юм байна. А чухам одоо ингээд ярихлаар яагаад тэр газ асгарсан даруйда маш хурдтай тэгж дэлбэрсэн бэ гэдэг ийм асуудлаас яригддаг байна. Энийг бол бас бид бас мэрэгжлийн үнээс тодруулсан байгаа тийм ээ. Тэгэхээр нийслэлийн эрүүл мэндийн үндэсний төвийн хор судлал одоо шуурхай удирдлагын алба гэж байна л да. Өчигдөр яг шүн энэ дэлбэрэлт осол болохтой зэрэгцээд одоо энэ алднаас бол алдны хүмүүс очиж газар дээр нь ажиллаж хэмжилт хийсэн байна. За тэгээд хэмжилт хийхэд бол эхний ээлжинд бол энэ одоо асгарсан газ гэдэг тийм ээ. Энэ бол ерөнхийдөө пропан хий буюу одоо нөө C3H8
гэдэг өвлийн үйлрэлд одоо түлхүү одоо ашигладаг хэрэгэлдэг. За гэхдээ ерөнхийдөө бол тесэрч дэлбэрэх аюултай дэгдэмхий одоо юм бодис гэдэг. Тэгэхээр мэдээж маш одоо аюултай юм одоо хий тээвэрлэж явсан байхад тэр энэ хий одоо юу гэдэг нь тесэрч дэлбэрэх дэгдэмхий учраас өөрөө агаар тархсан даруйда их хэмжээгээр асгарч тархсан учраас шууд одоо юу гэдэг нь гал авалцаагүй ичсэн ч гэсэн гал ингэж гараагүй ичсэн ч тийм гал гарах юм бүрэн одоо боломжтой байсаа эхний одоо урьдчилсан байдлаар альмын хүмүүсийн хийс одоо дүгнэлтээр энэ хийнээс болж бол дэлбэрэлт үүссэн ямар нэг одоо юу гэдэг нь тамиг татаа шийдсэн ч юм уу тийм ийм зүйлээс одоо болоогүй хаа энэ өөрөө хийн өөрөө ийм аюултай хий учраас их хэмжээгээр алдагдсанаар ийм одоо дэлбэрэлт үүссэн байх гэсэн ийм одоо эхний одоо юу хийсэн юм бэ? Урьдчилсан байдлаар дүгнэлтийг хийсэн юм байна. Тийм энэ машин бол өөрөө Ташванжил компани одоо машин байсан. Замын үед сум руу тээвэрлэхээр одоо замдаа гарсан гэж. За Улаанбаатар хотод бол өдрийн цагаар ийм аюултай тээвэрлэх том аврын автомашиныг бол хөдөлгөөнд оролцохыг хориглдог. За тийм учраас энэ цаг дууссны дараа буюу шөнийн цагаар хотоос гараад ачаагаа авч хотоос гараад хотын гадна амраад ингээд цаашаа явах төлөвлөгөөтэй байсан гэдэг. Ийм мэдээллийг бол Ташванжил газ компани зүгээс бол өгсөн. За ослттой холбоотойгоор Ташванжил газ компани одоо автомашиныг жолоодож явсан жолооч болон зарим албан тушаалтнуудыг бол бас дуудаж цагдаагийн байгууллагаас байцаалт мэдүүлэг авж байна гэдэг ийм мэдээллийг одоо өгсөн. За эндээс бол идүү апартмент болон за сааны таван хороолол за глобал гэдэг олон улсын дунд сургууль гэдэг одоо галт өсцсөн. За эдгээр иргэд бол за ялангуяа идүү апартмент бол баг бүхэлдээ ингээд шатсан байгаа дүр зургийг бол манай үзэгч тав хүмүүс харж байна. Тэгэхээр энд байсан одоо иргэдийг яах вэ? Энэ бол 60 айлын одоо ийм орон сууц байсан гэж. Тэгэхээр энд байгаа одоо иргэдэг бол түрээсийн байранд одоо энэ асуудал шийдэгдэх хүртэл оруулна. За түрээсийн байранд оруулах энэ бүх зардал мөнгийг бол Монгол Улсын засгийн газрын нөөц хөрөнгөөс гаргана гэдэг ийм мэдээллийг бол бас өгсөн байгаа. За ингээд Монгол Улсын засгийн газрын хэрэглэх газрын дарга Амар Уясгалангийн бас товч мэдээллийг үзэж тааханд хүргэе. Уучлсан хохирлын хэмжээ бол гаргана. За тэр хүртэлх хугацааг хүлээж ард иргэдийг орхоронгүй өмсөх хөдөлгөө байх тэр нөхцөлийг бол төр бол бий болохгүй гэж ингэж үзэж байна. Төрөө шатар сайд улсын онцгой комиссын урал дээр маш тодорхой чиглэлээ өгсөн. Нийслэл дүүрэг улсын нөөцийн хөрөнгөөс эдгээр асуудлыг бол эхний ээлжинд нэг яралтайгаар шийдвэрлэнэ. Эмхлийн тулд өнөөдөр уучлсан хохирлыг урдсан байдлаар тогтоогод маргааш өглөө хуралдах засгийн газрын хуралдаанд оруулж асуудлыг шийдвэрлэнэ гэсэн ийм зүйлийг бол тодорхой чиглэлсэн. За энэ осол яагаад гарах болсон бэ гэдэг энэ дүгнэлтийн талаар иргэд маш их сонирхож бас онцгой хөдөлгөөний байгууллагын албаагчаас асууж байгаа. Тэгэхээр дүгнэлт бол одоо хараахан гараагүй байгаа. Ер нь бол яг зүгээр замын хөдөлгөөний ингээд дүрмийг ингээд харахаар ийм дүрм байл та. Замын хөдөлгөөний дүргийн 16 төр жолооч баруун буюу зүүн гарт иш хэрэгтэй тээврийн хэрэгслийн оврын хэмжээ болон бусад шалтгаан гэж. За бусад шалтгаанд нь ачааны онцлог зам дээрх саад гих метиг оролцуулаад бусад шалтгаанаар аюулгүй байдлыг хангаж бусад тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг хөдөлгөөнд саад учруулахгүйгээр өөр игнэнээс одоо эргэж гүйцэтгэхийг зөвшөөрнө гэсэн байгаа. За гэхдээ бусад одоо тээврийн хэрэгслийн хөдөлгөөнд саад учруулахгүй аюулгүй байдлыг бүрэн хангахсны үндсэн дээрээс одоо жишээлбэл бичлэг дээрээс одоо түлш атсан машин бол баруун гарт тал руугаа эргэж байгаа нэ. А хэрвээ баруун гарт тал руу эргэхдээ машин багтахгүй байл өөр игнэнээс эргэж болно гэдэг дүрмийн дагуу орж байгаа. За дүрмийн дагуу орж байгаа боловч өөр тэр хэрэгсэлд цаад учруулж болохгүй гэдэг нь бас зөрчигдөж байгаа юм шиг. За энэ бол зүгээр замын хөдөлгөөний дүрм. Одоо дүгнэлт их бол бас хараахан болоогүй. Яг энэ дүрмээр ингээд харахаар зэрэг хин нэг нь одоо буруутай ч юм шиг тийм ээ. За бас замын хөдөлгөөний өөр дүрмдэр хэрвээ том аврын ачааны одоо ингээд автомашин эргэх үйлдэл хийж байгаа болвол зэрэгцэж одоо бас эргэлт одоо хийхийг хориглоно гэдэг бас ингээд дүрм байж байгаа. Тэгэхээр энэ хоёрын одоо замын цагдаагийн байгууллагын тээврийн цагдаагийн албаны одоо хэмжилт одоо мөрдөн шалгах ажиллагааны явцад яг чухам хинийх нь одоо үйлдэл буруу байсан бэ гэдэг энэ зүйл нь гарч ирэх бах. За автомашиныг жолоодож явсан жолоочийн хувьд бол бас лайв дээр ингээ ярьсан байна л да тий. Ер нь бол машин ингээд маш хурдтай гулгаж орж ирээд мөрөгцөө ингээд бас ийм зүйл ингээ ярьж байгаа. За ингээд дүгнэлт бол бас харахан болоогүй байна тий. Ерөнхийдөө бол хүмүүс юу гэдэг цахим орчинд маш их өөр өөрсдийн хараа одоо дүгнэлт хилж ийн юу гэдэг тийм ээ том орын автомашин жолоочж явсан жолооч буруутай ч гэдэг юм эсвэл хажуу орн орж ирсэн хар патруль
буруутай ч гэдэм юм. Ингээд эсвэл нөө давс цацаагүй юу гэдэг замын альтрага гулгаанаас үүдсэн ингээд ерөнхийдөө өөр өөртөө дүнэлтээ хэлж дээ. Ерөнхийдөө маш том хэмжээний юм осол гарсан учраас дүнэлтээ хийх болвол хараахан эрт вэ гэж одоо мэрэгчлэнүүд хэлж байгаа. За ер нь бол ослын дүнэлт хийхэд бол хит хитэн одоо шалтгааныг үндэслэж одоо үүсэх хэрэгтэй. За нэгдүгürt бол жолооч эрүүл байсан уу тийм ээ? А хоёр жолооч хоёулаа эрүүл байсан уу? Хэдийн хугацаанд одоо ялангуяа том уурын автомашины жолооч хэдийн хугацаанд жолоо барьсан? Холын замд гарах гэж бол ядарсан байсан уу? Тийм ээ? За тэгээ хоёр дахь тээврийн хэрэгсэл нь одоо үзлэгт хамрагдсан уу? Аюултай ачаа тээвэрлэх тийм бүрэн бүтэн байсан уу? Аюултай ачаа тээвэрлэх одоо тэр дүрм журмыг жолооч өөрөө мэддэг байсан уу? Сургалт авсан уу? Одоо дээрэс нь жолоочийн одоо юу гэдэг том аврын автомашин жолоодох эрхтэй байсан уу гэдээ ингээд олон асуудал яригдчихээн. За дээрэс нь үзэгт хорчин гэж яригддаг байгаа тийм ээ. Үзэгт хорчин ямар байсан? За замын хөдөлгөөн ямар байсан? А бас нөө юу цаг агарын нөхцөл байдал ямар байсан гэдээ ингээд олон хүчин зүйлүүд нөлөөлж ин тэгээ байгууллагасаа одоо зөвшөөрөл авсан байсан уу ч гэдэм юм ингээд энэ их олон хүчин зүйлүүдийг эргэж харсны үндсэн дээр энэ бүхнийг одоо юу гэдэг нэгтгсэний үндсэн дээр дүгнэлт гарна уу гэхээсш яг нэг бичлэг хараад энэний буруутай үлдээс болоод ийм асуул болсон байна гэж хэлэхэд бол хараахан эрт байгаа юм байна. За ерөөхдөө бас ийм юм явж байгаа л да цахим орчинд эрүүгийн одоо хуулийн 498 нэгт зааснаар одоо энэ хариуцлага хүлээх нэгэд шууд ингээд юу гэдэг хуулийн дүгнэлт гаргаа тийм хин нэг шүүгээд юу гэдэг хөдөлмөрийн гэрээтэй одоо ажил хаах ажилтан одоо албаа авч байсан бол тухайн одоо юу гэдэг ажилтны хариуцлагыг компани өөрөө үүрээд энэ эрсдлийг одоо үүрэх ёстой. За даатгалтай байсан бол ингээд даатгалаас маш их хэмжээний зардал гарах тийм ээ. Ийм одоо кейс үүслэж гэдэг юм. Ингээд өөрөө өөрсдийнхоо маш их дүнэлтийг цахим орчинд хийж байна. Тэгэхээр энэ дээр бол мэрэгжлийн байгууллага цагдаа хууль хүч тийм ээ бүх байгууллагууд ажиллаж байгаа. Дүнэлт гарах бол хараахан болоогүй. 6-аас 7 хон гэдэг хэлсэн юм. Тийм ээ. Хилээ олон хэмжээж бас дүнэлт гарна. Тийм. Тэгэхээр цахим орчинд өөрөө өөрсдийнхоо дүнэж одоо юу гэдэг хин нэгнийг яллах буруутаха түр одоо ингэж азнаа ч гэдгийг бас хэлмээр байна. За энэ дээр бас нэг зүйл яригдсан байгаа нь одоо яг энэ дүнэлтээр бол бодогор бас мэдээж онцгой хэдийн байгуулгын өдрөө 15 цаг үед бас мэдээлэл хийсэн. Энэ дээр бол тавсрын хурандаа одоо замын цагдаагийн газраас мэдээлэл өгөхдөө автомашины жолооч нарт бол бүх төрлийн одоо үзлгүүдийг хийсэн байгаа, мэдүүлэг байцлуудыг авсан байгаа. За мөн энэ автомашиныг барьж явах одоо ийм зөвшөөрөл байсан эсхийг хүртэл одоо бид нар шалгаж байгаа гэдэг энэ мэдээлэл өгсөн байгаа. За ингээд тавсрын хурандаагийн одоо мэдээлэлээс үзэж та хүнд хүргэе. За дислэг удам замын хөдөлгөөнд Ачааны автомашиныг цагийн хязгаартаар оролцуулах төв зөвшөөрөл олгох журмын 2-2 дахь цаалтын дагуу бол CE амьдлын зөвшөөрлийг нийтийн тээврийн газраас авсан эсхийн нь шалгахад бол өрсөн байдлаар зөвшөөрөл авсан мэдээлэл бүрдүүдээгүй байгаа. За энэ чиглэлийн зөвшөөрөл олгох хяналтаа үйл ажиллагаа бол нийтийн тээврийн газрыг хэрэгжүүлж ажилтдаг байгаа. За ингээд энэ асуултад холбогдуулан онцгой байдлын ерөнхий газар ер нь энэ бид нар энэ онцгой үед ажилдаг аврагч нараа бас нийгмийн халамжаас нь ахуулаад энэ материаллык бааз тоног төхөөрөмж өмс хувцсанд нь хүртэл анхаарч чаддаг юм уугүй юм уу ер нь ингээд аврагч нараа ингээд алцсаар л байх юм уу гэдэг ийм байдлыг бол бас олон нийт фэйсбүүк дээр нилээ хүндэжилт яагдгүй саяхан одоо бас гал гарч тийм ээ олон хувцсанд гал гарч нэг удаа албаа гэж харамсалтайгаар амнаас алдсан ингээд бид нар ерөөсө 2 сар хүрэхгүй хугацаанд дөрвөн одоо гал сөнөгчөө алдчихлаа, авсалт алдчихлаа. Ингээл одоо алдсаар л байх уу? Энийн хариуцлага хэн хүлээх юм бэ гэдэг асуудлыг бол хөндөж хэлсэн. За ингээд захим орчинд бол яг ийм төс газ алдсан ийм галын тохиолдолд бол 40 метрээс одоо зайд ингээд орох болохгүй тий 100 метрийн зайнаас юм гал унтраах ажиллагааг хийх ёстой байсан ч гэдэг ийм мэдээллүүд явсан. За энэ дээр бол ариун буян генерал бол тодорхой мэдээлэл өгсөн. Ямар ч тийм одоо тэдэн метрийн цаанаас бай, эдэн метрийн цаанаас бай гэдэг дүрэн бол одоо Монгол улсад байдгүй юм байна. Тухайн галын одоо болж байгаа орчинд очиод, нөхцөлд очиод бүх дүгнэлтийг хийгээд ямар нөхцлөөс яаж ажиллах вэ гэдгийг тухайн гал сөнөөгчд өөрсдөө таагдаг төлөвлөгөөг боловсруулад за ингээд тухайн орчинд бол ажилдгаа гэдэг ийм мэдээллийг бол өгсөн. За энэ мэдээлэл бид хоёр бас сая тоон эхлэхийн өмнө бол хэлсэн. Ер нь бол Вашингтон Пост за энэтхэгийн мэдээллийн агентлагууд, Америкийн агентлагууд, Европын бас томоохон мэдээллийн агентлагууд энэ Улаанбаатар хотод болсон ослын талаар одоо өөр өөрсдийнхөө одоо мэдээллүүдийг хүргэсэн. За тэд бол маш хүчтэй бөгөөд асар өндөр том юм гал дүрлдсэн. 40 давхар байшингаас ч өндөр гэж бас их онцлсан байлиг олон хэвлэл. 40 давхар байшингаас ч өндөр ийм том
галт бөмбөлөг одоо улсын нийслэлийн төв хэсэгт дүрлэсэн аслаа гэж одоо мэдээлсэн байсан. За өнөөдөр бол бид нараас өдөр ингээд асуул усан газ дээр ингээд очсон. За яг дэлбэрэлт болсон тэр за наадлын идэв апартмент бол ингээд бүрэн шатчихж байгаа. За цаадли дээр сааны таунд гэж тэр хорооллыг одоо 16 давхар байшин байж л тэрний миний одоо ингээд яг ажигласнаар бол 11 давхар хүртэлх айлуудын цонх одоо бүгд хагарсан байх чинь те. За тэнд байсан газар доогуур одоо байгуулагч бидний таншааны нөхөх гэдэг ярьдаг те. Тэр нөх бүр ингээд хаграад газар доогуур байсан цахилгааны утаснууд ил гарч эртэл нь одоо тийм хүчтэй дөргилт хагалтыг өгсөн. Өгсөн байсан нь бол бас өнөөдөр очиход бол харагдсан. За ингээд олон улсад ер нь жишээлбэл яг ийм тохиолдолд яаж ажилт юм бэ гэдэг бас үзлээ. Ерөнхийдөө бол яг ийм аюултай ийм тохиолдолд бол хүн ингээд газ хөнөөгч явуулахаас илүү роботуудыг явуулж ийн тийм яг ийм тийм дрон ашиглаж ийн яг ийм шатамхай одоо ийм шингэн ийм аюултай бодис шатж байгаа тохиолдолд бол яг энэ шатамхай шингэний эсрэг ажилдаг ийм бас химийн одоо бодисуудыг ашиглаж ийм байна. Зөвхөн ус цацаад байх биш тийм ээ. За ийм ийм одоо байдлаар бас ажилдаг гэсэн ийм мэдээлэл бол бас олон улсын жишгт бол байна. За ингээд яг манай онцгой байдлын энэ албан агчт нартай холбоотой энэ асуудал үүсэнтэй холбогдуулаад ариун буян одоо генерал бол бас нэлээд тодорхой мэдээллүүдийг өгсөн байгаа. За ингээд энэ мэдээллээс үзэж та хүнд хүргье. За тэр 100 м-с 40 м-с гэдэг асуудал бол галын утрах дүрмээр дээр байхгүй. Өнөөдөр мөрдөж байгаа дүрмийн дагуу тухайн одоо галын объект голомтын одоо тархалтын нөхцөл байдлыг үнэлээд гал унтраах одоо ажиллагаа зохион байгуулж байгаа өдөртөгч тухайн үед шийдвэрээ гаргаад явдаг. Өнөөдөр одоо энэ мөрдөж байгаа дүрмийн дагуу тухайн одоо энэ дэлгэрэх төсөлт дэлгэрэх бодис агуулж байсан ачиж явсан юм ямкс одоо шатхан эсвэл одоо байгалийн хий байна гэдэг одоо ийм тодорхой одоо мэдээлэл бидэнд байхгүй. Ерөнхийдөө гал одоо ингээд мөрөлдсөний улмаа шатж байгаа гэдэг. Ийм нөхцөл байдалтай байсан. Ингээд албан хаагчт маань яг үүгээр хадагуу зөвх одоо дүрм журмын дагуу үүргээ одоо гүйцэж явах юм байна. Ингээд ямкст одоо хүртэж насурсан гэдэг. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ яг осол болсонтой холбоотой онцгойгийн албан агчид аврагчид одоо ослын газар яаж ажиллаж байгаа хүмүүс одоо ингээ харлаа л да. Тэгээд ерөнхийдөө аврагчтай 3 аврагчтай алдлаа. Урд нь бас ингээд осол гараад тийм ээ галд бас ингээд нэг алдны хүний алдсан. Тэгэхээр ерөнхийдөө энэ онцгой байдлын албан агчдын одоо хэрэгсэл тийм ээ авраг хамгааллах хэрэгсэл хэр байд юм бэ? Хэр хүрэлцээтэй байд юм бэ? Ерөнхийдөө бол энэ төсөв мөнгө нь ямар байд юм бэ гэдгийг одоо иргэд маш их одоо сонирхож байна. Тэгэхээр 2023 онд бол онцгой байдлын албанд бол 17 тэрбум төгрөгийг төвсөлөж өгсөн. Тэгэхээр онцгой байдлын албан агчид бол хувьд сэргэлэн хувьд ч гэсэн ингээд энэ төсөв нэмэгдхээр сайжирч байгаа гэсэн ийм мэдээлэл бас тухайн үедээ өгчээсэн. Тэгээ яг одоо ингээд өнөөдрийн байдлаар тиймээ одоо энэ дүр зургаас харахад бол онцгой айлын аврагчид яг л нэг улаан гараараа ингээл бас ажиллаж байгаа. Одоо юу гэдгийг нөө дээшээ өргөдөг каран гэхэд л одоо 9 давхартай хүн тэнцэх хэмжээний одоо дээшээ гар чинь юу гэдгийг 20 30 давхар барилга байлаа гэхэд дээшээ гарч чадахгүй байх хэмжээний иймэрхүү. Ерөнхийдөө техник хэрэгсэллийн хувьд бол маш одоо дутмаг ажиллаж байгаа юм байна гэсэн ийм зүйлийг харж байна. Тэгэхээр онцгой айлын албан агчтай эргэж хараач. 3 албан агч бараг 4 албан агчийн дунд нэг тусгай хэрэгсэл байна гэдэг нь 2 албан хаагч хүүхдээ улаан гараараа ингээд эрсдэл рүү осол аваад л ингэж ороод байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр цаашдаа ч гэсэн энэ дүр зураг дахиад давтагдах нэ. Тэгэхээр энэ ослоос бид нэр юу сургамж авахыг гэвэл онцгой айлын албан хаагчтай мэдээж бас тийм ээ цаашид хувц хэрэглэлээр нь хангай энэ төсөв мөнгө хаашаа яваад байна яг зорьсон цэгтээ хүрч чадчих нь үгүй гэсэн энэ асуудлыг иргэд бас хүндэж тавьж байна. За тэгээд хэрвээ буруу санаагүй бол энэ оны төсөвтөөс онцгой айлын албанд 15 орчим тэрбум төгрөгийг төсөвлөж өгсөн байгаа. Тэгэхээр яг энэ мөнгөөр бас онцгой айлын албан агчдыг иж бүрэн хувцлаж тийм ээ аюулгүй байдлыг нь цайтар хангаж чадчих байгаа юу гэдгийг бас дахин ингэ сүхэж харах нь зүйтэй болов уу гэж бодож байна. Сая одоо ер нь энэ гал сөнөх машин худалдан авах зээлээр авах за Франц улсаас нийлүүлэх гэдэг бас олон хилцээрүүд явуулсан. Тэгээ энэ ажлыг бол бас шуурхалах шаардлагатай одоо болж байна тийм ээ. За энэ дээр бас нэг одоо асуудал яригдсан. Ер нь Улаанбаатар хотод энэ норм, дүрм, стандарт гэдэг юм одоо мөрдөгдөж гинэ гэж. Бид нар ингээд маш их ярьдаг л та. Ингээд гал сөнөх машин орон сууц руу ороод гал унтраах гэхээр замын таглаад баахан барилга байгуулагч ингээд барьцсан байдаг. Сая энэ осол төр гэхэд жишээлбэл тэр идүү апартмент гал гараад байшингийн ард талаас нь ингээд орох гэтэл глобал олон улсын дунд сургууль талаас орохоор ийм хүзүүвч барьц тэ. За хүзүүвч доогор нэг машин багтахгүй ингээд наан ингээд зогсцсон байх жишээтэй. Тэгэхээр ер нь цаашдаа энэ их одоо замраагүй барилга байгуулагчуудыг
одоо яах юм бэ? Бүгдийн нураа одоо яах хэцүү. Энэ галын орц гарцаа одоо зүв болгоо, норм стандартуудаа хий, мөрдүүлээ. Одоо ийм стандартгүй байснаас болж ингээд олон хүн насураад байна. Хэрвээ тийм байсан бол яах вэ гэдэг ийм зүйлүүдийг ч гэсэн хүмүүс маш их ярьж штэ. Хэрвээ өчигдрийн энэ осол гэр хорооллын одоо дундуур явдаг замд болсон бол яах вэ? Тэр их хасгарсан гал, тэр их айлууд руу орсон бол тэр богино хугацаанд ямар аимшигтэй бүр энэс ч бүр аимшигтэй ямар аамир зүйл болох байсан бэ гэж хүмүүс бас халаглаж одоо ярьж байна. Бүгд доорм дүрм стандартаа бид мөрддөг болвол энэ ослоос бид ийм осол аваар гарахгүй бид нар өөрсдөө хамгаална шүү дээ гэдэг зүйл ярьж байна. Норм стандартаас гадна бас яг нэг ослын гарч байгаа шалтгаан багт хоёр машин эргэж байгаа тийм ээ. Тэн дээр аль нэг жолооч нь хүлээцтэй хандаад нэг хэдхэн секунд зогсоод өгцөн бол бас ийм том осол аваар гарахгүй байсан гэхээр тэгэхээр бас энэ нэг Монгол хүний иргэний ухамсарын асуудал бас тавхар яа. Бас одоо замын хөдөлгөөний одоо соёлтой орц талаас гэсэн хоёлоос хүндэл та тийм. Ингээд урдуур нь ингээд нэг игнэрөөр орчгороо тэр игнийгээ өмчлөө тавцсан юм шиг дохоо өгөөд орж байгаа машин оруулахгүй ингээд шахдаг нэг нэгэндээ зай тавиад өгчдөг. Ингээд бас их дэндүү соёлгүй юм байдал замын хөдөлгөөнд одоо харагддаг тийм. Өнөөдөр Улаанбаатар хотын авцмын төвжирлийн дийлэнх хувь нь гэсэн соёлгүй 30% нь баг гэдэг шүү дээ. Соёлгүй жолооч нартай холбоотойгоор цохомл төвжирэл үүсдэгэж гэж ингэж ярьдаг. Тэгэхээр бидний юм бас юм хүлээцүү ийм байгаа байдал маань өөрөө бас ийм аюултай байдал руу орулж болд юмаа гэдэг маш том юм сургамж маш юм аюултай харамсалтай юм үйл явдал боллоо. За энэ үйл явдал болсондөө холбогдуулаад иргэд энэ Улаанбаатар хотод байгаа шатхуун түгээх станцуудыг ер нь одоо гаргасан зүг юм байна гэдэг. Ийм одоо байдлаас бас байр суурнаас хандаж эхэллээ. За бүгдийг ингээд хөөгөөд гаргаад байна гэх юм бол бас нэг талдаа туйширсан зүйл болох байх л та. За ингээд ерөнхийдөө зүгээр ингээд би ингээд мэдээлэл аваад үзлээ. Зарим мэрэгчлэнүүдийн юм ярилсан ярилцлагууд бас байдсан байна. За өнөөдөр Улаанбаатар хотод 450 мянган автомашин зорчиж байгаа гэж үзэх юм бол энэ автомашинд нэг 70-80 ширхэг шатхуун түгээх станц байхтал хангалттай одоо хүрэлцээтэй хангалттай одоо шатхуун түгээх бензинээр хангачнаа. За гэтэл өнөөдөр Улаанбаатар хотод 200-аас 270 хүртэл одоо сүүл үед бол нэмэгдсэн гэхэ бараг 280 юм шатхуун түгээх станц байна. Ийм олон шатхуун түгээх станц хэрэггүй гэж. За яагаад ийм олон шатхуун түгээх станц бидэнд хэрэггүй вэ гэж ингэж одоо ярьж байгаа гэвэл шатхуун түгээх станц бол одоо олон нийтийн газар буюу дэлгүүр, хүнсний мухлаг, за орон сууцны хороолол, олон нийтийн газар, олон нийтийн гудамж талбаас 25-аас одоо 80 метрийн зайд байгуулах хэрэгтэй байдаг юм байна. За гэтэл өнөөдөр шатхуун түгээх станцууд маань аль аль байрлал яаж байгааг одоо надаар хэлүүлдэг манай үзэгчд одоо мэдэх байх тийм. Ялангуяа гэр хорооллын орчимд бол одоо жишээлбэл ийм дүрэн байж байгаа. Хатуу түлшээр галддаг байрнаас буюу одоо ингээд манай гэр хорооллын ингээд хэлж дээ нүүрсээр ингээд түлдэг. Ийм айлуудаас 150 метрийн зайд одоо шатхуун түгээх станц байрлах ёстой гэж. За гэтэл өнөөдөр яг ямархуу одоо байрлалд байгаа үлээ. За дээрэс нь бүр сургууль цэцэрлэгийн дэргэд хүртэл одоо шатхуун түгээх станцуудыг бид нэр байгуулсан байх. Жишээтэй тийм ээ. Тэгэхээр энэ маань ингээд өөрөө яг аюулгүй байдлаа бүрэн хангаж чадчихж байгаа юу? Дахин эдрэгээ нэг нэгтэлж үзээч ээ. Аюулгүй байдлыг маш сайн хангаж өгөөч ээ гэдэг энэ шаардлагыг иргэд тавилаа. Зарим шатхуун түгээх станцуудын газар, сургууль цэцэрлэгтэй ойрхон газрууд бүр эцэг эхчүүд өнөөдөр жагсаал хүртэл одоо зохион байгууллаа шүү дээ тийм ээ. Энэ колонкийн аюулгүй байдлыг үзээд хизээ мэдгүй дэлбрээд бас ингээд шүн унтчихад байшин шатаад бөөмбөөнөр амнасаа алдчихвал яах вэ гэж тийм ээ. Шатхуун түгээх станцаас гадна бас одоо яг энэ нөгөө газ ашигладаг орон сууцны хороолын нэг давхртаага одоо юу гэдэг нь гуанз тийм ээ энэ худалдааны газрууд яж штэ тэр эдгэрийг бас шалгах гэсэн ийм одоо зүйлийг альдныхаа ярьж байгаа шиг байна. Тэр энтэй холбоотойгоор газ ашигладаг бол газ одоо ямар хүчтэй дэлбэрч ямар айхтар хор уршиг тарьдаг вэ гэдгийг бид нар сая ингээд харлаа л да. Тэгэхээр яг энэ нөгөө ташуанжил газ компаний ерөнхийлөгч Баатар жав гэдэг хүн өөрөө Монголын хин холбооны ерөнхийлөгч хүн байна л да. Тэгэхээр ташуанжил бол үндэсний одоо ийм сүлжээ болсон юм компани тийм ээ. Тэгэхээр эндний газыг хэрэглэдэг бас маш их одоо аж ахуй нэгж байгууллагууд байж таараа. Тэгэхээр миний бодлоор одоо энэ хүн бол юу гэдэг ерөнхийлөгч байгаа хуваарч тэр компани хаан захирлын хуваарч тэр иргэдэд сэрэмжлүүлэг юу гэдэг зөвлөгөө яаж аюулгүй ашиглах вэ гэдэг юм уу? Ийм мэдээлэл одоо бас өгсөн дээр хатуу утгагүй бас ийм мэдээлэл хийх бах гэж бодчихин. Тэгээд ерөнхийдөө газтай харьцдаг аж ахуй нэгжүүд газ ашигладаг тийм ээ. Гуан зах юм бол мэдээж нэг шалгаад аюулгүй байдлаа нэг хараад үзэхгүй бол энэ зөвхөн тухайн орчиндээ биш маш одоо өргөн хүрээг хамарсан ийм одоо аюул уршигийг тарьдаг гэдэг бид нар сарлаа шүү дээ. Одоо ингээд энэ үйл явдал бол 60 тонны ингээд газ асгарж байгаа асгараад
За ингээд маш том хэмжээний дэлбэрэлт үүсэж байгаа энэ үйл явдал бол Монгол улсын хувьд бол бас анхны тохиолдол биш болж байна л та. Арханган аймгийн одоо цагаан даваанд бас шатхан ачиж явсан том аварийн автомашин онголдоод за тэрнэгээр шатхан асгарч маш том хэмжээний бас дэлбэрэлт болж олон хүний одоо тийм ээ бүтэн нэг гэр бүлийн амьдрал одоо тэр галт өртөж амнасаа алдчихсан ийм харамсалтай үйл явдал өмнө нь ч бас болж байсан. Тэгэхээр цаашид одоо яг ийм шатхан ачиж явж байгаа энэ автомашинуудад ямар дүрм норм стандарт мөрдүүлэх юм. За ийм аюултай одоо ачаа бараа тээвэрдэж явж байгаа автомашины жолоочийн дэргэд дахиад аюулгүй зааварчилгаа өгдөг одоо албан тушаалтан хамт явах ёстой гэдэг дүрм хүртэл байдаг тийм ээ. Тэгэхээр энэ дүрм бас ингээд яагаад мөрдөгдөв юм? Яагаад тэр жолооч ганцаараа явж исэн юм? Аюултай шатхуун одоо ийм зүйл асгараад аюултай байдал бий болоход маш хамгийн түрүүнд нэг яаралт авах арга хэмжээ бол бүгд хөдөлгүүрүүдэд унтраах хэвээр. За тэр асгарч байгаа түн шиг яавал маш хурдтай цогсоох ёстой юм бэ? Тэр аргыг маш хурдан самбаачилж олох ёстой. За тэр олох аргыг бол одоо хөдөлмөрийн аюулгүй байдлынхаа хувьд хаабийнхаа хүрээнд бол зааж тэр хүн байнгын тийм сургалтантай суусан байх ёстой, мэдсэн байх ёстой. За хэрвээ хожимдсон байвал өөрийнхөө амь насыг болон бусдын амь насыг хамгаалах, бусдад анхааруулга яаж хүргэх, ямар байдлаар одоо чанга дуу чимээ гаргах вэ гэдэг энэ бүх одоо мэдлэгийг одоо ийм аюултай ачаа бараа тээвэрж явж байгаа хүмүүс мэдсэн байх ёстой байдаг юм байна. Тэгээд ийм зүйлүүдээ энэ хүмүүс мэдэж байсан уу гэж одоо энэ асуудал ингээ яригдах нэ. За ингээд Улаанбаатар хотод өнгөрсөн шөнө ийм одоо харамсалтай үйл явдал боллоо. Тэгэхээр ерөнхийдөө одоо ингээд одоо буцаад энэ барилга сэргийн тухай орчмын аж ахуйн нэгжүүд мэдээж үйл ажиллагаагаа сэргээж таарна тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө энэ газ алдагдсан яг одоо юу гэдэг мэрэгчлэнүүдийн хэлж байгаар газ ингээд алдагдаад авалцаа дэлбрээд агаар тархаад ерөнхийдөө тухайн орчны агаар болвол яг одоо 0 зааж ин цэвэр байна гэж хэлээд байгаа. А гэхдээ цэвэр байгаа бол ягаад маск зүү гэж одоо зөвлөмж яваад байна, сүү уу гэдэг байна тийм ээ. Тэгэхээр агаар орчин аюулгүй гэж гарсан ч гэсэн хүрээлэн байгаа орчин тийм ээ одоо тухайн эд зүйлс барилгад мэдээж хортой бодис дотоод орчны агаарт нөлөөлсөн байхаа. Тэгэхээр тухайн орчинд эмнэлэг үйл ажиллагаа явуулдаг, шүдний эмнэлэг, жижиг худалдааны төвүүд байдаг. Буцаад магадгүй үйл ажиллагаагаа сэргээх юм бол дотоод орчны агаараа хэмжүүлээрэй гэсэн ийм зөвлөмжийг өгч байна. За тэгээд яг тухайн орчинд байсан иргэд тийм ээ үрцэн ил далд хэлбрээр үрцэн тухайн орчны агаараар амьсгалсан хүмүүсийг болвол одоо юу гэдэг хортлогын шинж тэмдэг илэрсэн илрээгүй байсан ч гэсэн за ерөнхийдөө маш их хэмжээний усуугаарай, С витамины өндөр агуулмжтай хоол хүнс хэрэглээрэй. А биеэсээ хор гадагшлуулах цагаан гач гэдэг юм уу тийм ээ. Ногоон навчит хүнсийг хэрэглээрэй. За тэгээд хамгийн ихний хэлжинд соттой, сүуттэй бүр юм ванта усанд орж арьсаараа хороо гадагшлуулаарай гэсэн ийм одоо зөвлөмжийг мэрэгчлүүд өгж байгаа. Яагаад гэвэл яг энэ газ алдагдаад тухайн үедээ амьсгалаад яг тухайн өдөрт өнөө маргааштай тухайн хүний биед одоо мэдэгдэх сөрөг зүйл байхгүй ч гэсэн явандаа болвол цус руу нэвчэж орсноор эд эсийг гимтээгээд за тарих бөөр илэг одоо арьсыг юм гимтэх цаашлаад ч гэдэг хор уршиг нь ийм аюултай учраас бас иргэдэд иймэрхүү зөвлөмж өгч байгаа юм билээ. За ингээд түн шачинж явсан Yongstay машин ингээд дэлбэрч хүний амнаас эрсэтсэн одоо тохиолдол ингээд Монгол улсад хэд хэд дахин дахин одоо гарлаа. Тэгэхээр энэ дүрм норм стандартад бид цаашдаа анхаарах нь зайлшгүй юм аа гэдэг бол сануулгыг өнгөрсөн шөнийн осол одоо дахин сануулж одоо харууллаа. За ингээд осол болсондөө холбоотойгоор Эрдэнэт одоо 3-ны амнаас хөгжсөн гал сөнөгч амнаас алдсан 3 албан хаагч ар гэрт бол зарим одоо даатгалын компаниас те 150 сая төгрөгийн одоо тусламж буцалтгүй тусламжийг үзүүлнэ гэдэг илэрхийлж байна. Зарим одоо хувийн эмнэлгүүд бол энэ одоо осол өртсөн хүмүүст зориулсан хандивын аяныг одоо эхлүүллээ гэх мэтчлээ ингээд хүмүүс бас эргэх дэрвихээрээ бас тусалж байна. Өнөөдөр бол бас яг осол болсон газарт ингээд очиод ажиллаж байхад бол хоол цай байрсан залуучууд маш их байна тийм. Одоо шөнийн 1 цагаас хойш өглөөний 10 цаг хүртэл тасралтгүй үүрэг гүйцэтгэж байгаа энэ албан хаагчдад нэг халуун цай хүргээд өгье гэсэн иргэж гисэн. Маш олон байлаа. За мөн одоо сошиал орчинд бичигдсэн байсан тэр идүү апартментээс тэр одоо улам улаан гал авалтж байгаа байрнаас оршин суугчид маш эмх замбраатай бие биендээ тусалсан яг ийм байдлаар бол бүгд гарч чадсан гэдэг талаар болоос яг тэр одоо апартментээс гарсан хүн одоо сошиал орчин дээр битсэн байлээ. Тэгэхээр энэ бол нөгөө бид нар ярьдаг ч Монгол хүн цагаат болохоор амиа одоо л бусдын хаялд гүдэг гэж ярьдаг. Тийм зүйл огт биш. Харин монголчууд нэг нэгэндээ тусалж яг энэ хүнд хэцүү цаг үед маш эмх замбраатай, дүрм журмтай нэг чүний одоо эрсэлт оруулах бүгдээрээ гарч чадсан шүү гэдэг ийм зүйлийг бас
хэлсэн байсан. За ингээд осолтой холбоотой мэдээллийг бол үзэгч таа хүндээ хүргэлээ. Чухам яг юунаас уусан, хиний буруутай үйл ажиллагаа байсан гэдэг энэ дүгнэлтүүд бол 7-8 хоног одоо мөрдөн шалах ажиллагаа явагдсны дараагаас одоо олон нийтэд мэдээлнэ гэдэг ийм мэдээллийг өгсөн байгаа. За ингээд мэдээлэл хөтөлбөрөөр та бүхэн үргэлжлүүлэл авч үзээрэй. Мэдээ үргэлжлүүлж байгаа үзэгчтэй. За гурилын ямар ч хөлтгүй Монгол үнэний 100% цэвэр сүг үйлдвэрийн аргаар боловсруулсан 5G эдээ бэлэн боллоо. Ирэх жилийн өнгө 5G эдээнээс гэдэг үгэн тохирох бүтээгдэхүүнийг үндэсний үйлдвэрлэгч Estimo компани бүтээсэн байна. Дааж давшгүй өндөр үн хэлсэнгүй хэрэглэгчтэй зориулан үнийн уян хатан багцыг санал болгож байна. Үндэсний үйлдвэрлэгч Estimo компани хилэн тэг химээх модон луу жилийн сар шинийн баяр зориулан цэвэр R-олон 5G эдээг худалдаанд гаргалаа. Малчдын гар дээрээс худалдаж авсан 100% цэвэр Монгол үнэний сүүг лабораторийн шинжилгээнд хамруулж арц боловсруулан R-ол бэлтгэх уламжлалт Монгол аргыг үйлдвэрлэлийн технологитой хослуулан өнгө үзэмж амчим сайтай 5G эдээг үйлдвэрлэж байна. Estimo компанийн цэвэр R-олон 5G эдээ энэ жил 380-аас 540 мянган төгрөгийн үн бүхий 25-35 ширхэг гэхдээ хоёр төрлийн сонголттойгоор худалдаанд гарч байна. Багц бүрт 5G оройд тавих 3 давхар суур аруул, 2 ут хорхон аруул багтаж байгааг дуулгая. Өөрөөр хэлбэл таны сар шинийн 5G эдээг өнгөтэй сайхан болгох цэвэр органик цагаан эдээ бүгд нэг багцад багтжээ. Хамгийн гол нь элдв төрлийн холцгүй эрүүл ахуй чанарын шаардлагыг 100% хангасан цэвэр Монгол аруулаар сар шинийн 5G засахыг хүсвэл 99995 захиалаад гэртээ хургуулан авах мөн та орон нутгаас авах хүсэлтэй бол хөдөө орон нутгийн унаанд тавьж өгөх үйлчилгээж эднийд бий. Үндэсний үйлдвэрлэгч Estimo компани луу жилийн сар шинийн баярын эдийн ундааны өнгийг тодорхойлно. Гүрч ногоонцай улаан чавга 7-р анс зэрэг хүний биед хамгийн сайн зэрлэг жимсээр баяжжээ. Цагаан сараар зочлон ирсэн гичнээ дайлах ахтай сайхан цайны гол амт гүрч ногоонцайд байгаа гэдгийг Estimo компани хамт олон амлаж байна. Хүний биед сайн олон төрлийн зэрлэг жимс шингээсэн гүрч ногоонцайг сар шинийн баяртай зориулан хэмдрүүлсэн байна. Хүн төрлөختний хамгийн өргөн хэрэглээ цай хэмээх гайхамшигт зүйл эртний хятадаас үүсч хувьсан өөрчлөгдөх явцдаа олон улс оронд өөрийн онцлогоор нутагшсан байдаг. Цайны ургамал амтад цайгаар дэлхийд далдартай гүрж ногоон цайг хүн бүрийн хэрэгцээ шаардлагад нийцүүлэн гаргадаг учраас Estimo-гийн гүрж ногоон цай Монгол айл бүрийн хамгийн ихтэй хизээний сонголт болсон бүтээгдэхүүн юм. Мөн гүрж ногоон цай хүний биед хэрэгтэй ашигтай олон төрлийн өвчнөөс урьдчилан сэргийлэх ангаах иж хиддтэй байгалийн зэрлэг жимс эми ургамлуудаарч баялаг гэдгээрээ энгийн нэгэн цай биш эмчилгээний шин чанарыгч давхар агуулдаг. Тухайлбал одоо энэ ансны навчтай цай байна тийм. Ансны навч гэдэг маш их эмчилгээний ач холбогдолтой. Тухайлбал одоо ханиалга дарах тэгээд юу бодисын солилцоог сайжруулах хэрэг тулаа гэх мэтлэн өвчний үед хэрэглэх. За тэгээд ходоодны салс бүр хүчийг хамгаалах гэх мэтлэнгээр одоо маш их ач холбогдолтой байдаг. Estimo-гийн ногоон цай тархины цусан хангамжийг сайжруулж, дархлаа дэмжих, даралт буулгах, биеийн эсэргүүцэл сайжруулах улаан чавга, ханиа томог, нам дарж дархлаа дэмжих анс жимс, А, Б, С, К витамин, кальц, магнар баялаг, хүний биеийн бодисын солилцоог сайжруулж, чийг бамын өвчнөөс урьдчилан сэргийлэх нохон хошуу, илэгний өвчнийг ангааж, хорт хавдрын эсийг дарангуйлах, вирус, бактери устгах, үрвсэл дарах, бөөрийн өвчлөлөөс бүрэн сэргийлэх чаг мөөхтэй гээд олон төрөлтэй. Цайг эмийн ургамалтай хамт цаг үеэрлийн онцлог тохируулан зохистой хэмжээгээр тогтмол хэрэглэх нь эрүүл байхын нэг үндэс гэдгийг Монгол улсын Гавиат багш Estimo компанийн технологийн зөвлөх цэцгээ хэлж байна. Шаарлаж шүүх шаарлаггүй пакета болон задгаас авлагатай 100% цэвэр ногоон цайч Estimo-д байгааг дуулгая. Задалж хэрэглээд амийг нь лацаддаг савлгаатай учраас асгарахгүй, аялал зугаалга хаач аваад явхад тохиромжтой гүрж ногоон цай дэлхийн өнцөг болон бүрт амьдран суугаа монголчуудын номер 1 сонголт байдаг. Ангаах шийд цэвэр органик байдлаар дахин давтагдашгүй Монгол нутгийн эмийн ургамал байгалийн зэрлэг жимсээр баяжуулсан Estimo-гийн гүрж ногоон цай сар шинийн баяраар таны зочдод айлах цайны А гамтыг тодорхойлно. Гүрж ногоон цайг өөрт ойрхон бүх дэлгүүр, зах, худалдааны төвүүдээс худалдан авах боломжтой.
Сарчны идэний өнг эрх жилийн эд баялагийг дууддаг гэдэг за тэгвэл Стимо компани таны сарчны баярын ширээнд өнг нэмэх тэгш дүүрэн амьдралын бэлэгдэл тэгш жаргалын твийн бовоо өнөөдрөөс худалдаанд гаргалаа. Алтан тарин ширхэгтээ дээд гурлыг Монгол малчдын боловсруулсан 100% цэвэр Монгол шарт тосоор багсарч хийдэг тэгш жаргалын твийн бов хамгийн эрүүл органик бүтээгдэхүүн гэдгийг онцолж байна. Ирж байгаа жилийн өнг эд баялаг сайн сайхны бэлэгдэл тавгийн эдээ ууц шүүсэ засч шинхэндэл хувцаараа гоён Ахмад буурлуудынхаа амар мэндийг мэдээх сарчны баяр хаяанд ирлээ. Үндэсний үйлдвэрлэгч Стимо компани 17-р жарны хилэнт их хэмээх модонлуу жилийн сарчны баярт зориулан тэгш жаргаланд хэвэн бовоо худалдаанд гаргалаа. Алтан тарайн ширхэгтээ дээд гурлыг цэвэр Монгол шарт тос өрмөр багсарч хийдэг этгээд амттай эдээ засгад өнгөтэй тэгш жаргалтай хэвэн бов хэрэглэгч үйлчлүүлэгчдийн хизээний сонголт юм. Хэвэн бов хийх уламжлалт Монгол аргыг үйлдвэрийн технологид хослуулан хийдэг учраас амархан хатаж өнгө алдахгүй эрүүл ахуйн чанарын шаардлагыг 100% хангадаг гэдгийг дуулгахад таатай байна. Стимогийн тэгш жаргалтай хэвэн бов 6990 төгрөгийн үнэтэй 10, 15, 21 ширхэгийн савлгаатай хэвэн бовноос та өөрийн хэрэгцээнд нийцүүлэн сонголтоо хийгээрэй. Тэгш дүүрэн амьдралын бэлэгдэл тэгш жаргалан хэвэн бовыг Имарт, Номин, Баясах, Оргил, Эфес, Сансар, Макс зэрэг томоохон сүлжээ дэлгүүрүүдээс гадна Шонхор, Бөмбөр, Нарантуул 1-2, Барс 1-2, Дарих, Орхон, Сэлэнг, Амуутара, Асайт, Өндөр од захууд дах Стимогийн нэрийн барааны дэлгүүрүүдээс худалдан авах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг Стимо компанийн 9595429, 9595430, 9595446 дугаар утсаар авч болно. Үзэгч та бүхэн дотоод мэдээ танилцууллаа. Хөтөлбөр хэсэг хормын дараа сонирч харах утсаар үргэлжлэнэ. Нийслэлийн ерөнхий менежер төрхүүгийн санаачилгаар Улаанбаатар хотын зам талбайд үүссэн халтрага гулгааг арилгах ажилд бүхий дэвчээд оролцохор болжээ. За тодорхойлбол халтрага гулгаанаас үүдэн Улаанбаатар хотын замын нөхцөл байдал хүнд байгаа тул эргэд байгуулгыг өөрийн ажиллаж амьдарч байгаа орчны цас арилгах хүргээ биелүүлэхийг нийслэлийн ерөнхий менежер уриалж Монгол үндэсний бүх албаны тэргүүн Магалжив, Монголын бурхан шавшинтны төв гандан тэгчлэн хэдийн тэргүүн хамб Жанцсан дөрж болон бүхий дэвчээдийн төлөөллийг өчөгдөр хүлээ авч болцмоно. Бүхэн дэвчээд нийгмийн хариуцлагын хүрээнд талтрагай гулгаа ихээр үүсч, эргээд хүүхэд багчуудад зөрчиход хүндрэлтэй болсон газруудад гаргасан хуваарийн дагуу ажиллах гэнэ. Допингийн шитгэлийн улмаас барилдах эрхээ 8 жилээр хасуулсан улсын арслан оюун болдог дэвчээний иргэн ирж барилдахаар болжээ. Тодорхойлбол тэрээр 1-р сарын 27-ны өдөр буюу эрх Пэм гарагт Өвөр Монголд болох барилдаанд зоотоглох гин. Тэрээр энэ талаараа өөрийн цахим хуудаснаа. Сайн байцгаана уу? Өвөр Монголын анхан дүүсээ. Шинэ жилийн мэнд хүргэе. 2024 оны 1-р сарын 27-ны өдөр болох барилдаанд би зоотоглох болно. Та бүхнийг өргөнөөр ирж үзэж дэмжихийг хүсэж байна гэжээ.